За, сэтгэгдэл ямар байна? Йоо, барахгүй салбаад байна. Яа. За, манай хүн амжилт гоё яваад. Гурван сайхныхаа яаж тавгаа таслаа. 400 м орчим үлдээ даа. Яа. Болж шээ. Баянгай. За цаг авах. Аа. Яваач. 내가 шинэ Яваа та яваа та төгөж байна. Төгөж байна, төгөж байна. Хамгийн зөв арга одоо яасан арга одоо. Яа хайрхан хайрхан. Хаста ууц хаста хайрхан байна. Хайрхан. Шижээ даргаас болоогүй бол би ч гарна гэхгүй л байлаа. Дарга нь 2 цаг гардаг гэсэн уучлаа та. Одоо байлаа 5 цаг явсан байна. 6 цаг гарan явах юм даа бараг. За. Яа 3 цаг хайрхан ороод наад тусч бай. Арцаас. За, манай хүн зайрхантай бэлэн болсон шүү дээ. Энэ байна. Тэр зав юм. За, дөмөл мөл туус. Старт. Аа яа хараа. Энэ ирээд буцлаа, ирээд ахлалаа. Хөлдөө. Чимээг чам итгэв чавд. Йой. Ууланд ярьсаас хойш нэлээд их зүтгэлээ авдлаа тий. Аа. Хадгаа яах вэ? Тэнд одоо Энд бодос үе. Зөөл тавьж. Нас ихтэй. Май муурлаа. Ма. Аа байж би нэг асаасан. Ма харин би ядаж. Дахиад эхлэлчихсэн. Хайрхан хайрхан моц шиг айл хэрэгтэй. Бодсноо бод, санснаа саад авах болох болтугай. Халлаа. Аа, ханцуу мацуу шал бос хоёр. Тус юм шиг. Шүтэн засгаа. Жинхэнэ. За. Уурлаж байгаа шүү. Энэ шижээ дараа нь 2 цаг гардаг гэхээр би 2 цаг гарах гэж үзлээ. 6 цаг яваад ахаллаа. 10 гараа 6 хүртлээ. 12-ээс 6 цаг хүртэл боллоо. За. Йоо. Хам борлээж хаяа хатж байгаа хүртэл хэрэгтэй. Асаагаад л бүр сайн асаагаад л. За асаамаа. Аа, өвдөг тасч जैन хөөе. Ямар их тас орч биш. Бандаж хүртэл орсон байна. Ёо өгдөг. Унтарчлаа дааслаа дааслаа аслаа. Яа. Соож аваад ирэх. Сомгоо ирсэн. Яа хар дэрэг. Аа, энэ цас мус аюул дүүрч дүүрс. За, дахиад эхлүүлэх.